Hey, tourist. I want that. In return, you come to my palace. To my palace. Бид нэр багаса бүгдээрээ нэг сургууль байсан байхгүй юу? Тэгээд амраг угаса манай амраа бол маш сайн хөгжимчин. Тэгээд бид нэр угаса манай амтлаг ятга хөгжимчин хэрэгтэй байсан. Тэгээд угаса бүгдээрээ санал нэгдээд амраг авсан. За бид нэр дандаа Монголын үндэсний дууж эрдэмч болохын хөгжимчид хүмүүжид Тэгээд бид нэр Монголын үндэсний дуужгийн шуулгын хөгжимчд байгаамаа гэж хэлээ. Тэгээд анх би тэр ажилдаа 2008 онд ороход манай хамтлаг үүсгэн байгуулагдаж тэгээд хамгийн анхны одоо ятга хөгжимчнөр авах гэсэн санал тавьснаар би энэ хамтлагтаа хүлээсэн. Тэгээд маш их баяртай байна. Бид нар одоо хамт цуг ажиллаад маш олон жил болж байгаа учраас би биенээ маш сайн ойлгодог. Надад бол ямар ч юм асуудал гардаггүй. Бид нэр хамгийн анхын шоуны босхийг алхчихтаа яг энэ хүртэл явна гэж үнэхээр төсөөлж байгаагүй. Бид нарыг үнэхээр маш сайн дэмжиж санал өгч өдий хүртэл одоо финал хийсэндээ маш их баяртай байна. It's our time to shine on Asia's Got Talent.